Том ах. Сүү! Энэ хайрцагнуудыг агуулхар үзөө. Мэдлээ захирлаа. Хог хаяха битгий мартаарай. За юу? Мэдлээ. Сүүн крем хийхээ мартаагүй эз. Жимстэй цай найруулаад ирэх. Жордонгийн суултар бөглөрчихсөн байна. Хурдан ус тасгад хэрэгтэй юм а бэлдээч. Ойлголоо. Энэ сүү өнөөдөр ямар ирч хүчтэй байгаа юм бэ? Оо, сонсоогүй мө. Өнөөдөр сүүгийн ээж аав нэрээ штэ. Уулзаагүй жил болж байгаа гэсэн. Сүүгийн ээж аав уу? Хэмбэ? Сайн байна уу? Энэ ноён талхны өсчний газар уу? Тийм ээ. Гоё юм байна. Минь хоёроо тасан шүү. Уулзаагүй ямар их удаа. Сайн байгаа үстэй. Нэрээ тийм. Та хоёрт өсчний газрынхныгаа танилцуулъя. Энэ хүн бол манай өсчний газрын захирал ноён талх. Энэ бол миний хамтран ажиллагч Шоко. Ноён талхаас сүүгээс таны талаар их сонссон. Сүү маань таныг маш их хүнддэг юм бэлээ. За зүгээр дээ. Таны газар их сайхан юм байна шүү. Миний нийлх үрийн сайхан газар ажилладаг хэрэг үү? Яг үрээ. Ээж би одоо нийлэх биш. Том ах болсон. Том аха? Ээжтэйгээ уулзаагүй удсан байж үнсэхгүй юм уу? Нэрээ тийштэй. Энд яг уу миний нийлх үр үнсэхгүй байна гэж юу? Уулзаагүй удсан юм чи явж мах идэх үү? Маха? Гайда. Захирлаа сүүтэй хамт явж орой хоол идэж болох болов уу? Болдгүй яхав. Сайхан хооллороо. Танд маш их баярлаа. Явцгаая. Самгипсал идэх үү? Шарсан дахиа идэх үү? Сангипсал. Тэгээ. Сүүг яагаад юм жаахан хөөгчг байдгийг ойлгочлоо. Харин тийм ээ. Таны хоол гарчлаа. Гайда. Ой хүлээгээрээ. Аав нь түлэгдсэн хэсгийг аваад өгье. Түлэгцэн нь гоё штэ аваа. Түлхий мэдвэл хор тавдар тусна. Зя. Аа. Гоё юм аа. Сүү кимчич гэсэн их үү? Миний цуцсан халуун ногоотой мэдэж чаддгүй юм чи усаар цайлаад өгье. Нэрээ би одоо халуун ногоотой мэдэж чадна уу? Юу? Халуун ногоотой мэддгээ? Халуун ногоотой кимчи идэж байгааг маань сайн хараарай. Одоо том ах болчих чи ах болчихж. Миний хүүч том болсон байна шүү. Донод хамгаалагч. Сүү одоо донод хамгаалагч үзэхэ болоод унтцгаая. Дахиад үзмээр л байна штэ. Их тумтаж байж өндөр болно штэ. Оронд нь ээж нь үлгэр уншаад өгье. Бяцхан сүүний дөрг миний хамгийн дуртай ном байна штэ. Эртээ урдын цагт бэкри тосгон зөрөгтэй бяцхан сүү амьдардаг байж. Захирлаа Шоко. Өглөөний минь. Сүү өчигдөр ээж автагаа сайхан байв уу? Тийм ээ, өчигдөр ээж автагаа махны газар орсон. Ах маань махны түлэгцэн эсхийг аваад харин ээж маань кимчи уурж өгсөн. Тэгээд бүр болоогүй. Унтахын өмнө ээж маань үлгэрийн ном уншиж өгсөн гэж боддоо. Сүү чи чинь хэдтэй вүлээ? Ээж аав чинь одоо хүртэл чамайг хоололд юм уу? Кимчи хүртэл урж өгсөн гэхээр арай тэнтнэ. Бүгдээрээ тэгэж иддэг юм уу? Юу гэж байгаа юм? Одоо бол цэцэрлэгийн хүүхдүүд хүртэл ганцаараа хоололдог шүү. Тэгээд ээжээрээ үлгэрийн ном уншуулснаас чинь хөнгөрч хөөг юм уу? Хүүхэд мөн байна, мөн байна. Би жаахан хүүхэд биш шүү. Оо тийм үү? Жаахан хүүхэд биш, том ах гэсэн шүү. Хүүхдээ гүзээлзэг наваад ирээ. Үлээгээрээ хүүхэд гэж хин юм бэ? Эрхэмэ. Сүү 20 нас хүрчихсэн хэрнээ ээж аав нь одоо хүртэл хоолыг нийтүүлж уулзахын өмнө үлгэр уншиж өгдөг гэсэн шүү. Үе яана. Тэгээд ч бас болоогүй. Халуун ногоотой кимчиг нь усан дэвтэж өгсөн гэж бодлоо. Зууха би ирлээ. Оо бяслэг чи хүүг ах гэж битгий дуудаа. Хүүхдээ гэж дуу. Хүүхдээ? Үгүй харин сүү байна. Унтахын өмнө аав ээж нь сүүд. Сүү надаас насаараа болохоос хүүхдэр юм бэ штэ. Би жаахан хүүхэд биш. Нэрээ тийм хүүхэд биш. Том ах гэсэн. Том аха яг жаахан хүүхэд шиг юм. Би өөрийнхөө ямар том хүүхэд гэж батлаад өгнө. Ээж аа хоёр нэрчглээ ноён талхаа сүүтэй хамт дөрүүлээд явж болох уу? Өнөөдөр хамт хүүхдийн парк явахаар болсон юм л да.
Оо тэгэлгүй яах вэ? Цагийн хөгжилтэй Би хүүхдийн парк явахгүй. Хүүхдийн парк руу чинь жаахан хүүхдүүд явдаг үсттэй. Би өнөөдөр явж гүн ухааны лекц сонсно. Юу? Гүн ухааны төвөө? Энэ яагаад байна? Аа? Сүү! Эртээд тоглоомын талбай явмаар байна гэсэн биз дээ. Гүн ухааны лекц сонсож яах юм бэ? Ээж аава би одоо том болсон болохоор хүүхдийн парк руу явахгүй. Хүүхдийн парк дээр тоглож байхын оронд өөрийгөө хөгжүүлж, улсынхаа хөгжилд хувь нэмрээ оруулах хэрэгтэй үсттэй. Би тэр тэрийг мэдэхгүй хамгийн үнэтэй эрхийг авчихсан байдаг. Сүү явахгүй гэж байгаа юм чи ноён талах шокко хоёр төлөө үгүй дөө. Тэгээ дээ. Юу бацвэ? Бэд. Одоо яа гэхэм? Мөнгө нь хайрын юм чин тоглоомын парк явхаас биш яах вэ? Хайхаас нь өмнө хурдан явцгаая. Хүүхдийн парк далайн дээрэнчний савлуур дээр суугаад мөргөлдөг машин дээр чисэн хамтлаа сууна. Сүү юунд суумаар байна? Миний хүүгийн хамгийн дуртай морин дөрөлөг тэнд байна. Мөргөлддөг машинд ч гэсэн дуртай шүү дээ. Алив явцгаая. Далайгаас доош насны хүүхэд тоглоно гэж байна. Энд суух юм бол жоохон хүүхэд чигээд шоолно штэ. Энд жоохон хүүхэд суудаг юм шиг байна. Том хүмүүсийн суудаг тоглоом руу явцгаая. Би хэн сууж үзнэ? Энэ чинь галзуу хулган шүү дээ. Сүү минь амар юм биш шүү дээ. Тэр чинь юу гэсэн үг вэ? Би бүр галзуу хулганаас ч илүү амар тоглоомд сууж үзсэн юм шүү. Алив хурдан явцгаая. Яста янзтай байлаа шүү. Тэгвэл дахиад нэг суух. Чи зүгээр үхсүү? Тэгнэ тэр галзуу хулган арай л ахтана. Явж морин тойруулга дээр суувал ямар вэ? Үгүй. Дотор нь муухайраад байгаа юм уу? Явж юм уу л да. Аавынх нь ам сангаад байна. Би зүгээрээ. Үнэхээр зангаад байгаа бол явъя дөө. Хөх хамгаалагч донод чүсний ногоон нь байна. Миний хүү хамгаалагч доноод чүүсэн дуртай байхаа. Би зүгээрээ. Энд чинь угаасаа жаахан хүүхдийн ундаа штэ. Надад нэг аяг кофе өгөөч. Эспрессоноос нэг шот нэмээрэй. Чи сая кофе уун гэсэн. Эндүү гашуу юм биш үү? Кофег угаасаа гашуун амтнаас нь болоод луудаг шүү дээ. Яг л бидний амьдрал шиг. Харж байна уу? Кофег том хүмүүс уудаг гэд байхад. Миний урд хоног хамгаалагч юусэл уучхал та. Би жаахан хүүхэд биш шүү. Та хоёрыг намайг жаахан хүүхэд гэд байхаар захирал шоолоод, шоколад гэсэн шоолоод, бислэг найз маань гэсэн шоолоод байна шүү дээ. Би ч гэсэн одоо нийгмийн харилцаанд ордог том хүн. Ингэж жаахан хүүхчиг харьцах юм бол одоо та хоёр гэртээ харьцгаа. Уучлаарай. Бид хоёр хүүтэйгээ уулзсан болохоор ийм том болсны чи мэдсэнгүй. Сүү дараа уулзъя. Өгшөн одоо явцгаая. Би арай дэндүүлж хүүдээ. Уг нь аав ээж хоёртойгоо хамт байхыг хүсч байсан юмсан. Кино театрт доноод хамгаалагч үзээд, хүүхдийн тоглоом ахуулаад, тоглоомын төвд ч гэсэн тогломоор байсан штэ. Шал дими том хүн шиг царайлж байгаад юу болчих вэ? Ээж аавыгаа санаад байна штэ. Ээж аа. Та хоёр энд юу хийж яваа юм бэ? Хүүгээ орхиод явна гэсэн харамсалтай санагдаад байхаар нь хүлээж байлаа. Дахиад надтай жоохон хүүхчиг харьцах гээгүй юм уу? Бусдын өмнө том хүн шиг аашиллаа гэд том болчихдгүй юм шүү дээ хөө минь. Тийм ээ хүү минь чи хангалттай том болсон. Дуртай ажлаа хичээнгүйлэн хийж, хүнд байдалд орсон талхнуудад тусалдаг. Хамгийн гол нь өөрийнхөө хүчээр хичээж амьдарч байгаа. Аав ээж хоёр нь чамаараа үнэхээр бахархаж байна. Чи аль хэдийн хинээс илүү том болсон. Ээж аава том болсон юм шиг аашлах надад ч гэсэн их хэцүү байсан. Тийм. Ээж аавынхаа хажууд бол жаахан хүүхэд шиг байхад зүг. Чи хэдэн ч нас хүрсэн хамаагүй бидний хайртай хүү шүү дээ. Маргааш амралтын өдөр шүү дээ. Явж кино үзэх үү? Кино үзчихээ тоглоомын төв рүү бас явъя. Тоглоомын дэлгүүрч гэсэн